эрүүл мэндийн салбар ямар нэгэн бодлогын бичиг баримт гаргахтаа заавал одоо судалгаа нотлохоон дээр үндэслэдэг. Тэгэхээр манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв болвол энэ хуулийг гаргахаас өмнө энэ нятас бага насны хүүхдийн сүүн тижэл, нэмэгдэл хоол, бусад одоо хүнсний бүтээгдэхүүний хэрэглээний талаар судалгаа хийсэн байгаа. Тэгэхээр бид нар Улаанбаатар хот 4 аймгийг хамруулсан нийт одоо 44 одоо худалдааны байгууллага 32 эмийн сан хамрагдсан байгаа. За энэ судалгаанд. За тэгэхээр манай судалгаанд бол нийт 165 нэр төрлийн бүтээгдэхүүн хамрагдсны 26.7% буюу 44 нэр төрлийн сүүн тижэл байсан. 43 нэр төрлийн одоо 6-аас доош сартай хүүхдэд өгөх нэмэгдэл хоол буюу 26.1% нэс. За тэгээ энэ судалгаанд бол бид нар зөвхөн одоо энэ сүүн тижэл, нэмэгдэл хоол будалдаалан борлуулж байгаа, импортлж байгаа аж ахуй нэгжүүдээс гадна ээжүүдийг хамруулсан байгаа, эрүүл мэндийн салбарыг бас хамруулсан байгаа. За манай судалгаанд гэтэл 0-24 сартай нийт 300 ээж хамрагдсны одоо 69% нь бол одоо энэ нятас бага насны хүүхдийн сүүн тижэл хэрэгэлдэг хүүхдүүд байгаа. За эдгээрийн бүр 78% нь 6-аас доош сартай хүүхдэд өгөх зориултаа сүүн тижэл нэмэгдэл хоолыг хэрэглэж байгаа. За энэ бол нэлийн асуудалтай. За яагаад бид нар энэ хуулийг гаргах болсон бэ гэхээр угаасаа сүүн тижэл за тэгээ 6 сараас доош сартай хүүхэд за 1 хүртэлх настай хүүхэд 3 нас хүртэлх настай хүүхдэд өгж байгаа угаасаа энэ бүтээгдэхүүнүүд маань одоо жимс ногоогоор хийгдсэн байдаг. Энэ бүтээгдэхүүнүүд чинь эрсдэлтэй хүнсний бүтээгдэхүүнд хамаардаг. Тэгэхээр хамгийн гол нь бид нар энэ эрсдэлтэй хүнсний бүтээгдэхүүний импорт, худалдаа, тээвэрлэлт хэрэглээг аюулгүй байлгахын тулд энэ хуулийг гаргаж байгаа. За бидний судалгаагаар ээжүүдийн асуусан одоо энэ асуумжинд хариулсан байдлыг харахад бол Улаанбаатар хотын хүүхдүүдийн бараг 80% нь энэ судалгаанд хамрагдсан хүүхдүүдтэй 80% нь энэ 6-аас доош сартай хүүхдийн сүүн тижэл, нэмэгдэл хоолыг хэрэглэж байгаа. За аймагуд гэхэд аймгийн төвд бол маш бага хэрэглээтэй байдаг. Сумын төвд бол бараг байдгүй. За тэр худалдааж байгаа, борлуулж байгаа байдалд нь бид нар бас үнэлгээ хийж үзсэн. Тэгэхэд аймгийн төвд Улаанбаатар хотод ихтгэл 34 нэр төрлийн бүтээгдэхүүн тий худалдаалан борлуулагдаж байгаа болвол аймгийн төвд нэг 10 төрлийн сумын төвд 1-2 хүн зарим сумын төвд бүр байхгүй байгаа. Тэгэхээр ер нь бол энэ эхийн сүү орлуулалт бүтээгдэхүүн буюу энэ хүүхдийн сүүн тижээлийг бол ялангуяа Улаанбаатар хотын эхчүүд бидний олон удаагийн судалгаагаар нотлогдсон илүү түгээмэл хэрэгэлдэг. Бид нар бол монголчууд бол угаасаа хүүхдээ эхийн сүгээр хоолдог уламжилтай. Бидний зорилго бол энэ уламжлалыг улан одоо түгээн дэлгэрүүлэх, уламжтай хамгаалахын тулд энэ хуулийг гаргаж байгаамаа. За тэгээд хамгийн аюултай юм би түрүү эрсдэлтэй хүнсний бүтээгдэхүүн гэсэн шүү дээ. Энэ болохоор одоо юунтэй хүнсний зах дээр зарагдаж байна. Бүр хувцсны дангуун дээр зарагдаж байна. Барилгын дэлгүүр зарагдаж байна. Гоо сайхны дангуун дээр зарагдаж тогтоогдсон. Энэ хуулийг гарснаас хойш мэргэжлийн хяналтын ерөнхий газар хяналт тавьдаг. Олон удаагийн тайланд нь энэ дурддагдсан байгаа. За дээр нь шүтээ энэ бүтээгдэхүүнүүдийн шошгон монгол хэл дээр биш хаанх нь мэддэхгүй. За нас нь байхгүй. Тэгэхээр бид нар олоод энэс хамгаалахын тулд энэ хуулийг гаргаж байгаа. Хуулийн гол зорилго бол ялангуяа олон улсын хуулийн ч манай хуульч гэсэн энэ хуулийг бол энэ бүтээгдэхүүнүүд бол эхийн сүгээс давуу гэсэн энэ зар сурталчилгааг хийх. Дараа нь энэ сурталчилгаанд ээжүүдийг ашиглах, эрүүл мэндийн салбарыг ашиглахгүй байх талаар олон заалтууд байдаг угаасаа. Тэгэхээр бид нар энэ хуулиа жаахан өргөжүүлсэн хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн төлөө түрүү манай сайд ирсэн аюулгүй олон улсын шаардлага хангасан, стандартын шаардлага хангасан энэ бүтээгдэхүүнээр хангахын тулд бид нар нөгөө талаар ээжүүдэд зөв мэдээлэл олохын тулд энэ хуулийг хийсэн маа. 2005 оны хуулийн дэшүүтэй 6 сар хүртэл дан хоолно. За тэгээд эхийн сүгээр хооллох боломжгүй тохиолдолд эмчийн заавраар зөөдөнжөр гэсэн заалт байгаа штэ. 20 жил энэ хууль хэрэгжээд ирсэн. Энэ хэвээрээ л явж байгаа. Ер нь бол дэшүүтэй
хамгийн сүүлийн үед бидний одоо судалгаа ажиглалтаар болохоор нөгөө ээжтэй зөвлөх. Манай судалгаагаар бас нотогдсон байгаа. Та хинээс зөвлөгөө авсан бэ? Ерөөсөө эмээ, ээж, найз, нөхд нь 50% нь тэднээс зөвлөгөө аваад шууд аваад хэрэгэлсэн байгаа. Тэгэхээр би түрүү хэлсэн шүү дээ. Энэ бол эрсдэлтэй бүтээгдэхүүнд ордгоо. Эмчийн зөвлөгөөгөөр заавраар. Эмч бол жор бичихгүй. Түрүү манай сайд хэлсэн шүү дээ. Ерөөсөө энэ тэгээ бүтээгдэхүүн болгон чинь зориулт болгонороо өөр. Манай зах зээл дээр биш үү? Одоо жишээ нь дутуу няраа хүүхдэд зориулсан 2 төрлийн бүтээгдэхүүн байна. За тэгээд эрфлюксийн эсрэг, харшлын эсрэг, лактазгүй төрөл бүрийн бүтээгдэхүүн байгаа байхгүй. Тэгэхээр ээж монгол хэл дээр байхгүй юм чи ойлгохгүй ш. Тэгтэл миний хүүхдүүд эмч лактазгүй бүтээгдэхүүний зөвлөсөн байдал. За та аваа гэд би энэ хүнтэй зөвлөж болохгүй нэ ш. Тэр энэний тулд энэс хамгаалахын тулд эмчийн заавраар зөвлөмжөөр гэсэн юм байгаа болохоос жор бичнэ гэсэн өгүүлбэр байхгүй шүү. Сүүлийн үед бол бас энэ мэдээлэлээр жор бичин зөвхөн аптекэд заргаж гин гэсэн юм буруу ташаа мэдээлэл явж байгаа уучлаарай. Тийм заалтууд байхгүй. Хамгийн гол нь одоо зориултын газраа зориултын бүтээгдэхүүний худалдаалаач, борлуулаач гэсэн юм заалтууд байгаа.